Мөнгөн одод нүмерсэн Монголын уудам тал нутагт наран шингэж, алтлаг өвсөн далай ягаан туяан дуусна. Салхи зөөлөн гүвийгээр шүргэн өнгөрч холын галын дүл гялалзах сууринг чимээ аниргүй тэврэнэ. Гэрийн хойморт нүдэндээ галтай 10 настай Тэмүүлхүү өвөөгийнхөө сэтгэлд овлуулсан домгийг анхааралтай сонсно. Салхинаас төрсөн оддын цацраар амьсгалдаг тэнгэрийн чимээг тээгч ариун чоннуудын тухай. Гэвч өвгөн харц буруулгүй шивнэ. Бүх чон араатан биш ээ, хүү минь. Гэхдээ тэднийг дагаж болохгүй. Шөнө дүл өнгөрөхөд Тэмүлийн нойр үргэж, гэрийн толгойноос туссан саран туяанд түүний нүд гялалзана. Салхи чимээгүйхэн гаслах мэт түүнийг дуудаж буй мэт. Зүрх нь хөвсөлдсөн Тэмүл аяархан хаалгыг сөхөж гартаа борцтой ууд татгасаар гадагш гарна. Хөнгүй талыг мөнгөн сар гэрэлтүүлнэ. Зөөлөн шөнийн салхи шивнэх мэт дуу царцааны жингэнэл сонсогдоно. Гэтэл гинэт огцом архиран тал нутгийг зүсэн орж ирнэ. Тэмүл цочин зогсохдоо довны цаанаас хоёр хөх гэрэл цорхийг харна. Шархтаж сүлдсэн мөнгөлөг саарал чон зүрлэг төрхөөрөө гарч ирэн чулууны дэргэд нуран унаж гүнзгий амьсгаа авна. Зүрх нь цохилж хөлн чичирсэн ч Тэмүл ойртон очиж чоны нүдтэй харц тулгарна. Тэнд уур хилэн биш харин мөнх тэнгэрийн эртний ухаан шингэсэн байсан. Хүү аажуухан борцоо өгч чонтой нөхөрлөнө. Айдас замхран гайхамшиг үлдэнэ. Хүү бүснийхээ үзүүрийг тастан чонын шархан дээр болох атлаа чин сэтгэлээр боолт хийнэ. Чон шаналн зөөлөн амьсгаа авсан ч хөдөлсөнгүй итгэлийн эхлэл тавигдав. Тэд шөнийг оддын доор бие биедээ түшиг болж тэврэлтэн өнгөрөөнө. Нар мандахад Тэмүлийг байхгүй байгааг мэдэн эрчүүд мордоо имээлэн гэрэлт мордоно. Гинэт бүргэд дайрахад чон өвдсөн биеж мартан хүүг хамгаалан өсгөн дайрч тэнгэрийг салхи мэт сүлжин шувууг үргэнэ. Дараа нь тэд горхины уснаас хамт уун тусгалан зэрэгцэн чичирнэ. Яг л нэгэн зүрх мэт. Гэвч мордын туурайн чимээ ойртсоор Тэмүл чоныг том хадны цаана нууж би эргэж ирнэ гэж шивнэ. Удсан ч үгүй авгах нь ирж түүнийг тэврэн мориндоо суулгана. Хатуу үг сэтгэл амарсан харц зэрэгцэнэ. Буцах замд Тэмүл сэтгэлээ даран эргэн хартал чон алга. Харин салхин дунд намуухан үлэлт цуурайтна. Буудалдаа ирэхэд өвөөгийн дуу хатуу сонсогдоно. Зарим амьтныг гаршуулна гэдэг бол хууль зөрчигтэй адил. Тэр орой Тэмүл газар дээр модоор чоныг зурна шарах нүд гээд бүхий л нарийн мэдрэмжийг мартахгүй тулд салхи дахин эсгэрнэ. Энэ удаа зөөлөн тайвнаар. Тэр инээмсэглэж би чамайг сонсож байна хэмээн шивнэ. Алсад саран гэрэлт ус мэт туяарсан хормойд мөнгөлөг саарал чон сүрлэг зогсно. Шарх нь эдгэрч цөмбөр хөх зогсоон салхинд намина. Тэр тэнгэр рүү уйлахад нүд нь хөх дөлөөр гялалзан. Тэнгэрт нэгэн чон хэлбэртэй оддын цогц гялалзаж эхэлнэ. Сүнсний хамгаалагч эргэн иржээ.